Сайн байна уу хүүхдүүдээ? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өмнө 8 дугаар ангидаа бид нар эрүүл мэндийн хичээлдэрээ сэтгцийн эрүүл мэндийг хэрхэн дэмжих вэ гэдэг хичээлийг бэлтгэн хүргэсэн байгаа. За, өнөөдөр үерхэл нөхөрлөлийн явцад шийдвэр гаргах гэдэг хичээлийг бэлтгэн хүргэж байна. За, ингээд хүний харилцаа бол хамгийн чухал зүйл байдаг. Бид нар харилцаагаар мэдээлэл солилцох, бие биенээ ойлгох, бие биенээ дэмжих, за бие биендээ одоо анхаарал халамж тавих, өөрийгөө үнэлэх, амьдралд нээлттэй байхад харилцаа маань гол үүрэг гүйцэтгэдэг. За, ингээд өсвөр үеийнхний дунд ойр дотн харилцааны нэг чухал хэлбэр бол үерхэл нөхөрлөлийн асуудал байдаг. За, ингээд үерхэл нөхөрлөл нь хүнийг таних, бие биенийхээ занг мэдрэх, хин нэгнийг дэмжих, түүнийг ойлгоход тусалдаг харилцааны хамгийн гол хэсэг байдаг. За, ингээд хэдүүлээ, ер нь одоо охид хүүхдийн хоорондох дотн үерхэл ямар байх ёстой вэ? Үерхэх явцдаа бид нар юуг ойлгох вэ гэдэг мэдээллийг хүргэж байна. За, үерхэл нь бол бие биедээ дасах, санал бодлоо солилцох, бие биендээ дэмжлэг тусалцаа үзүүлэх зэргээр өсвөр үеийнхнийг харилцааны чухал аргад сургадаг. За, зарим хүүхдүүд маань үерхэхдээ гадаад үзэмж, бие бялдар, за эсвэл нэр хүнд зэрэг зүйл татагддаг бол ихэнх нь сайхан яриах өөрөө хошигнол, за ижил төрлийн сонирхол зан чанарт нь илүүтэй татагддаг. За, хүүхдүүд маань хинтээ илүү дотн танилцахыг хүсч байгаагаа зөнгөөрөө мэдэрдэг. За, чи яагаад бусдаас илүү түүний тухай боддог вэ? Түүний зан чанар чамд аль нь илүү дотн санагддаг вэ гэж байнга өөрөөсөө асууж байдаг. За, тэгэхээр энэ бол сонирхол уу, шохоорхол уу? За, тэгээ энэ үед чи өөрөө ямар шийдвэр гаргах вэ гэдэг асуудлыг та бүхэндээ тавьж байна. Өөрсдөө бас бодоорой. За, ингээд үерхтэй бол хүүхдүүд маань ямар нэгэн шийдвэр гаргадаг. Гэхдээ энэ шийдвэрөө бол эргэцүүлэн бодох ёстой. За, ингээд та нартаа нэг тохиолдлыг уншиж өгье багш нь. Б гэдэг хүүгүн Г охинд сайн болжээ. Түүнтэй тааралдах бүрдээ аз жаргалтай болдог. Гэтэл ангийнх нь О гэдэг охин Бэд сайн гэдгээ хэлжээ. Б заримдаа О-гийн талаар сайн охин гэж боддог. Гэтэл Б саяхан Г охиныг өөр найз хүүгүнтэй үерхдэг гэдгийг сонссон. За, хэрвээ чи Б-гийн оронд байсан бол ямар шийдвэр гаргах байсан бэ? За, хэрвээ чи үерхэж эхлэхээр шийдсэн бол, за, харилцан бие биенээ хүндэлдэг байх, санал бодлоо хуваалцах, илэн далангүй байх, найдвартай тусалдаг, бие биенээ уучлалдаг, за, ийм олон чадваруудыг өөртөө шингээсэн байх ёстой. Гэтэл хүүхдүүд маань бодоорой. Үнэхээр та бүхэнд энэ олон чадварууд байгаа юу үгүй юу? За, ер нь үерхэл нөхөрлөлийн явцад зөв шийдвэр гаргах нь их чухал байдаг. За, шийдвэр гаргах нь үерхэл нөхөрлөлийн хувьд тохиолдож байгаа альва асуудал, шинэ харилцаанд ухамсартайгаар хандах явдал юм. За, ингээд та бүхэндээ нэгэн бичлэгийг үзүүлээ. Бүгдээрээ анхааралтай сайн сонсоорой. Ээжээ, манай ангийн нэг хөвгүн надад сайн гэсэн. Би ч гэсэн сайн болчихсон. Үерхэх бодолтой байгаа. За, юу гэлээ гинэ? Ямаа минь. Төгс ангид сурдаг хүүхэд хичээл номондоо л анхаарах ёстойгоос биш. Банд нартай хөцөлцөөд гүйдэг үе биш. Ийм юм ярихад эрт байна. Ядаж эхлээд сургуулаа төгс. Сайхнаа, чи энэ охиндоо нэг хэлнэ байгаа. Ээж чинь хэлдэг зөв. Чи ийм юм бодож явхаар эрдэм номондоо шамд. Дахиад ийм юм ярихгүй шүү чи. За. 8882 хичээлийнхэн завсарлагаанаар сургуулийнхаа хонголт ярилцаж зогсоно. 8882 үерхий гэж гуйх зарлагтай чамин хайрцагт хийж бэлтгсэн жижигхэн бэлэгтээ иржээ. 8882 хоёулаа үерхий. Хэрвээ чи надад зөвшөөрвөл энэ бэлгийг үерхэж эхэлсний бэлэгт болгоё. Би ч
Дан ч аавч хоёр маань ерөөсөө зөвшөөрөхгүй байна. Халт цохолхтол хаалгаахгүй байна лээ. Тэгвэл хоёулаа нууцаар үерхий. Аавчдыг хэлэхгүй л байна үз. Харин л дээ. Өдөр хичээл тарсны дараа дууны дугуйлан давтлаг гисээр нилээд оройтжээ. Гадаа харанхуй болсон тул Найнаа намайг гэрт нь хүргэж өгөхөөр явлаа. За за. Чи ингээд орчих. Би эндээс автобуснаа суучихна. За, болгоомжтой яваарэ. Тэглгүй яах вэ? Баяртай. Баяртай. Нямаа. Хоёулаа ингээд үерхэж эхэллээ шүү. Би чамд гой бэлэг авсан шүү. Бичлэгээ үтсэн бол дараах асуултыг тунгаан бодоорой. 1. Та нар хин нэгэн охинтой эсвэл хүүнтэй үерхэхээр шийдсэн бол ээж аавдаа хилдэг үү? За, саяны бичлэгт гарсан Наяна Няма хоёрын үерхлийг Нямагийн ээж дургуутсны учир юу вэ? Яагаад? Үерхэж эхлэхэд заавал бэлэг өөх хэрэгтэй юу? 4. Няня яагаад Нямаг үнсэн бэ? За, энийг бүгдээрээ эргэсүүлэн бодсон баха. За, өсвөр насны охид хүүхдийн үерхэл ер нь ямар эрэг сөрөг талтай байдаг вэ гэдэг талаар бүгдээрээ ярилцъя. За, эрэг талууд нь бол маш их байгаа хүмүүд ээ. За, тухайлбал өөртөө итгэлтэй болох, өөртөө анхаарал хандуулах, өөрийгөө одоо гойж гоодох, үс засалт, хуцлалтандаа анхаарах, мөн цагийг хөвжөлтөө өнгөрөөх, өөрийгөө бусдад зөвөр илэрхийлэх, бусдын төлөө санаа тавьдаг, анхаардаг, тусалдаг болно. Мөн сурлагын чанарт ахиц гардаг, мөн өөртөө байгаа буруу зуршлаа засаж, өөртөө ингэ эрэг зөв зан үйл төлөвшүүлдэг. За, хэрвээ үерхэл нөхөрлөлийн асуудал одоо бас зарим сөрөг талууд байдаг. За, тухайлбал өөрийнхөө санаа бодлыг тулгадаг, хүнийг санснараа байрлах гэж оролддог. За, чиний хүсээгүй зүйлийг хүчээр хийлгэх, мөн зөвшөөрлгүйгээр бидэн хүрэх, шоглох, үл хүндлэх, за, найз нөхдийнхээ хажууд дарамт үзүүлэх, хин нэгний нэр хүндэд халдах, за, ийм олон сөрөг талууд гардаг. За, тэгвэл бид нар үерхэл нөхөрлөлийн явцад гарч байгаа энэ сөрөг үр давраас хэрхэн сэргийлэх вэ? За, өөрийнхөө гаргасан шийдвэртээ итгэлтэй байж, хэрвээ хэн нэгэн таалагдахгүй, үерхийг хүсэхгүй байгаа бол түүндээ үгүй гэж итгэлтэйгээр хэлж сурах, мөн үе тэнгийнхний дарамж халтыг нэцааж эелдгээр татгалзаж чаддаг байх. За, мөн багш, эцэгийнх, ойр дотны хүмүүстэйгээ ярилцах, зөвлөлдөх, мөн дотн харилцаанд орхын сөрөг үр даврыг мэддэг байх, түүнээс зайлсхийх, өөрт тохиолдох сэтгэл зүйн болон бие бялдрын одоо энэ эрсдэлт хүчин зүйлээс өөрийгөө хамгаалах чадвартай байх ёстой. За, үерхэл гэдэг нь нөхөрлөөс илүү хин нэгнийг таньж мэдэх, хамтдаа суралцах, сонирхол үзэл бодлоо хуваалцах, бусдын үзэл бодлыг хүндэтгэх, ойлгох, дэмжих гэсэн харилцааны хамгийн дотн хэлбэр юм. Тэгэхээр хүүхдүүд маань үерхэл нөхөрлөл маань та нарын дунд байгаа хамгийн дотн харилцаа гэдгийг ойлгоорой. За, эцэст нь багш нь ингээд гэрийн даалгавар өгье. Ингээд зургийг ажиглаад үерхлийн үнд цэнийн талаар өөрсдөө кейс зохиогоорой. За, ингээд та бүхэндээ хичээлийнхаа төгсгөл дараах зөвлөмжийг хүргэж байна. За, хүүхдүүдээ сайн унтаж дархлаагаа дэмжээрэй. Дархлаа сайн бол эрүүл байна. Эрүүл байвал амжилт гаргана. Мөн гараа догтмол угааж хөвшгөн аливаа эрсдэлт аюулт өвчнөөс сэргийлэх арга юм. Гэртээ биеийн тамирын дасгал хөдөлгөөнийг хийж байхад нь дархлааг дэмждэг. Гадуур хувцас тусна өлгөөрэй. Амны хаалт догтмол зүүж хөвшээрэй. Бие засах бүртээ гараа догтмол угаагаарай. Хин нэгэнтэй гар барьж мэдлэхгүй байх, бусдад аяг халбаа хуваалцахгүй байх, мөн сүү цагаан эдэ хэрэглэж дархлаагаа дэмжээрэй.
мөн халуун аарч жасарган хүний бид сайн дархлаа дэмжин гэдгийг байнга санаж яваарай хүүхдүүдээ. Ингээд хичээлийн анхааран сонсон та бүхэндээ баярлалаа.